Сайн бацхан үзэгчдээ амралтын өдрийн мэндийг хүргэе. Бямд нэм гаригуудад 19 цагаас танд хүрдэг нүүр төлсөн арай нэвтрүүлгийн ээлж дугаарыг хүрэхээр би нэвтрүүлгийнхаа урилгыг Хурхан аймгийн боловсрол соёлын газрын дарга Ариун гэрэлтэд хүргүүлсэн байна. Танд урилгыг хүлээн авч хүрэлцээрсэнд баярлалаа. Энэ өдрийн мэндийг эрдэмтдчүүдийн хоорондос хүргье. За үзэгчдээ энэ өрөө мэндийг хүргье. Нэвтрүүлгийн зочноор өөрөх болсон хэд хэдэн шалтгаан байна л да. Тухайлбал 2016-аас 17 оны хичээлийн шинэ жил эхлээд тун удаагүй байна. Дээр нь соёлын ажилтны өдөр бас тохиож байна гэд. За тэгэхээр нь боловсролын салбарын хүнтэй ярилцахаар, нүүр тулж ярилцахаар бас студид урьсных хэд хэдэн зүйл дээр бас тодруулах ийм одоо бас асуултууд таныг хүлээж аваад ямар ч бас нүүр тулж ярихад бэлэн үү? За бэлэн байна. Хичээлийн шинэ жил эхэлчихлээ. Энэ жил Орхон аймгийн хувьд хамгийн чухал асуудал бол сургуулийн өмнөх боловсрол буюу цэцэрлэгийн насны хүүхдүүдийн бас юу гэдгийг хүрэлцэн хангамж юу н хэр төвшөнд байваа. Манай Орхон аймаг бусад аймагуудтай харьцуулахад хамран тойргийнхоо одоо хүүхдүүдийг хэр хамруулж чадав? Ер нь бол манай аймагт бол ингээд 2-оос 5 насны цэцэрлэгт явах хэвээр хүүхэд бол одоо бидний одоо өнөөдрийн гаргаж байгаа тоогоор бол 9102 хүүхэд байна. За өнөөдөр цэцэрлэгт явж байгаа хүүхдийн тоо бол 8159 байна. За ингээ хувлаад аваад үзэх юм бол бид нар ямар ч хэсэн нэг цэцэрлэгт явах хэвээр насныхаа хүүхдийн бол одоо 88% бол хамруулаад явж байна. За ер нь өнгөрсөн жилүүдэд бол энэ хувь маань бол 92% байсан. За яагаад ингэж 88 болоод ингэ хэлбэлдэж байгаа юм бэ гэхээр зэрэг бол өнөөдөр бол яг нөгөө 4-р цэцэрлэг бол юунд ашиглалтанд орж чадаагүй байна. Нэг засвартаа байгаа 10 сарын 1-ээс орно. За 4-р цэцэрлэг үйл ажиллагаагаа явуулаад эхлэх юм бол бас нэг 400 хүүхдэр энэ тоо бол нэмэгдэх ёстой. За нөгөө нэг зүйл нь бол яг төрөлт бол ингээд нөгөө за өнгөрсөн жил одоо 1900 хүүхэд одоо нэгдүгээр ангид орсон байдаг юм бол энэ жил бол одоо тэрнээс илүү байх чишээд тий. За 2 настай хүүхэд бол өнгөрсөн жил одоо 1000 гаруй орж ирсэн бол энэ жил бол 1500 хүүхэд цэцэрлэгт орчиж шít. Тэгэхээр энэний зөрүүн дээрээс бол ингэж харагдаж байгаа юм. Зөв. Тэгэхээр 1996 онд яг төрөлт жоохон хайрцангуй багассан жил байдаг юм байлээ. Тэгэхээр нөгөө одоо 2016 онд ч гэдэг юм уу нөгөө сургууль төгсөгчдийн бас хувь гэдэг юм уу тийм ээ тоо бас багассан юм шиг байна. Яг хуу төрөлт бол нэг хэсэг бол нарийнч ирсэн яг тэр үеийн бол одоо энэ 10 дугаар ангийн хүүхдүүд л те 10 дугаар энэ жил бол 9 дугаар ангийн хүүхдүүд бол 850 хэд хүүхэд өссөн. За одоо 10 дугаар ангид бол нэг 800 орчим хүүхдэл орж штэ. Зарим нь бол бас мэрэгжил сургууль үйлдвэрлэлийн төв ийш тийшээ явж байгаа энэ төр гээд. Тэгээ энэс хойш бол ингээд буцаад 1200 1400 гээд ингээд цаашаа бол өсөд явна. Удахгүй соёлын ажилтны өдөр болох нь за ер нь яг 9-10-ны өдрүүдэд илүү төлхөө энэ үйл ажиллагааг бас Орхон аймгийн хэмжээнд өргөн цар хүрээтэйгээр зохион байгуулахаас бэлтгэл хангагдаж байгаа шиг байна. Ер нь зөвхөн соёлын ажилтны өдөр гэдэг маань чухамдаа ямар санаачилгаар яг тухайн өдрөө юу хийхийг одоо тухайлж онцгойлж энэ өдрийг бас тэмдэглэдэг юм бэ. Тэгээ ер нь Орхон аймгийн хэмжээнд манай соёл урлаг ямар төвшөнд байгаа. Та зөвөрийн салбарыг бас авч байгаа хүнийхээ хувьд юу гэж дүгнж яах юм? Тий. Одоо ер нь бол яг 9-10 сар бол манай боловсрол соёл урлагийн салбарт бол яг энэ тэмдэглэлт өдрүүдийг тэмдэглэдэг л дээ. 9 сарын одоо 1-р 7 хоногийн амралтын өдөр нь бол соёлын ажилтны өдөр. За 10 сарын 1 нь бол олон улсын багш нарын баярын өдөр гэдэг ингээд шилжүүлээд дараад явцдаг. За соёлын салбар одоо нэгдээд 2 жил болж байна. За урд нь бол бас нийлж байгаа салсан. Тэгээ одоо ингээд эргээд нийлж байгаа. Тий. Тэгээ сүүлийн 2 жилийг бол бид нар бол энэ соёл урлагийн салбарынхаа хүмүүсийн хоорондын харилцааг одоо сайжруулах. Жишээлбэл одоо бүгдээрээ соёлын салбарын хүмүүртлээ одоо номны салбар дээр номын санчил, дуу хөгжмийн багш нар, мэргэжлийн урлагийн байгууллагын зураач, урчууд гэдэг биднийг өөрсдөө бол ер нь таньж мэддэг. Тийм учраас өнгөрсөн жил бол бид нар энэ соёлын ажилтны өдрийг бол ер нь бол одоо яг өөр өөрийнхөө салбарын онцлогийг харуулсан. Тэгээд яг Орхон аймагт бол энэ одоо соёлын салбарын ажилчид ийм үйлчлэгээ үзүүлдэг шүү гэдгийг одоо бас хотынхаа иргэдэд таниулахын тулд нэлээд тийм томоохон хэмжээний парад хийсэн. За ингээд одоо аймгийнхаа улс тэргүүний уран сайханчид одоо соёлын гавьяатуудаараа бол бас концертыг гаргаж тавьсан. Тэгээ энэ маань бол юу гэхээр зэрэг энэ
соёлын ажилтны өдөр болж байна шүү. Манай одоо аймагт ийм одоо мундаг сайхан чадвартай жүжигчид, дуучид байна. Ийм одоо бас соёлын үйлчлэгээ номоор үйлчилж байна. Манай музейд ийм одоо шинэ үзмрүүд гарч ирж байна. За манай зураачид бол ийм шинэ зураачид байна. Ийм фото зурагчид байна гэдэг юм уу. Энэ чиглэлээр бол одоо төлхөө гаргаж ирж тавьж ирсэн. За энэ жил бол соёлын ажилтны өдрийг бол арай өөрөөр харж байгаа. Энэ юг харж яах нөхөр зэрэг ер нь бол яг 3 том зорилго тавьж байгаа. Нэгдүгээрт нь бол манай урлаг соёлынхан бол одоо бас нийгмээсээ төрүүлж одоо нийгмийнхаа одоо сайн сайхны төлөө үйл ажиллагаа хийж явах хэрэгтэй гэдэг утгаараа бол өөрсдөө одоо бас энэ салбараа сольж нэг газар хишиг өдрийн ажлыг хийж хөдөлмөрлөөд тэр олсон мөнгөөрөө бол одоо бүсийн онцлогын эмчилгээний төвд бол тийм пиццэг эмчилгээний хөгжмөр эмчилдэг ийм одоо шинэ эмчилгээний тасгийг одоо бүрэн тогтжуулж өгч байна. Энд бол 3 сая төгрөг гарууд одоо өрөөгийн тогтжуулаад буудан тавиад тэгээ хөгжим сонсоод хүн одоо сэтгэл зүгээрээ тайвшраад гэдэг ийм одоо пиццэг эмчилгээний кабинетийг бол нээж байна. За дараагийн нэг нь бол соёлын ажилтныхаа бүхий л одоо ажилтнуудын хооронд нь танилцуулах, тэдний хоорондыг одоо биений хэвсэг нөхрөсөх байдыг үүсгэхэд бол одоо спортын арга хэмжээг зохион байгуулж байгаа. Энэ спортын арга хэмжээ нь бол одоо байгууллагаараа нэг баг болохгүй нөгөө уралдаан тэмцээнд оролцох хүмүүс маань саналаа илэрхийлээд ингээд одоо холимог маягаар одоо баг зохион байгуулад ингээд явж байгаа. Ийм нэг чиглэлийг агуулж байна. За нөгөө нэг зүйл нь бол яг одоо яг соёлын салбарынхныхаа хүрээнд зориулсан одоо улаан хевсний ёслолыг зохион байгуулж байгаа. За энэ дээр бол бас Улаанбаатараас одоо шинэ залуу мэрэгжлийн урлагийнхан ирнэ. Энэ мэрэгжлийн урлагийнхан бол одоо яг сүүлийн үе одоо мэрэгжлийн урлагийн байгууллага яаж хөгжиж байгаа юм бэ гэдэг энэ чиглэлээр бол өөртөөхөө одоо бас уран бүтээлийг хөргөн барина. Манай уран бүтээлчид бас тэд нартын бас одоо туршлага солилцох. За нөгөөдөгөр бас хамтдаа одоо бас тэр яг энэ соёлынхаа үйлчлэгийг авах. Тэр үеэр одоо зураачдын одоо шинэлэг сайхан бүтээлүүд гаргах. За шинэ уран бүтээлүүдийг сонсох гэдэг. Энэ маягаар бол одоо яг тэр мэрэгжлийн урлагийн хүмүүс байна. Хоорондоо одоо бие биендээ урлагийн үйлчлэгийг үзүүлсэн, бие биентэйгээ хамтыг үйл ажиллагааг өрнүүлсэн ийм одоо 3 мэдээ томхон зорилгыг тавьж шинжлэх соёлын одоо ажилтны өдрийг бол одоо өгтөж бэлтгэл ажлаа хангаад явж байна. Сүүлийн нөгөө асуултанд та хариулаач. Яг өнөөдөр Орхон аймгийн соёлын салбар ямар түвшинд байгаа? Урлагийнхан юу нэг манай соёл урлагийн салбарын хувьд бол ялангуяа сүүлийн нэг жилд бол манай одоо хүүхэд залуучуудын театр бол нэлээд бод шинэ зураг ажлуудыг нэмж хийсэн. Энэ бол одоо бас телевизийн жүжиг өөртөө одоо жүжиг найруулж тавиад хайрын цэцэрлэг гэдэг. За тэр нь бол одоо Монголын үндэсний телевизэд одоо бас ингээд цуврал одоо телевиз жүжиг болж тавигдаад за мөн одоо хөдөө орон нутгуудаар тоглолтоо зохион байгуулад ер нь бол энэ одоо насны ангиллаар нь хүүхдийн одоо жүжигүүдийг гаргаж ирдэг. Тэгээ ер нь ингээд шинээр сэдээд ингээд юм хийх юм бол одоо бүх зүйлүүд бол болж байна гэсэн. За манай одоо юунд түүх археологийн чиглэл дээр бол музейн чиглэл дээр бол бид нар энэ айргийн голзурын малтлагыг бол сүүлийн одоо 2 жил орон нутгийнхаа чиглэлээр бол хийлээ. Энэ бол юу гэхээр зэрэг одоо яг дүн мэдээ баталгаажаад ирэх юм бол одоо манай улсад бол энэ хүннүүгийн үеийн олдуурууд бол хിവэдэг. Яг Самбигийн үеийн одоо олдуурууд бол нэлээд ховор байдаг. За энэ одоо айргийн голзуроос олдож байгаа энэ одоо түүхийн олдуурууд бол яг тийм чиглэлийнх бол байж магадлал нэлээд өндөр байгаа. За Америкийн одоо энэ палеонтологийн судалгаачид бол хүрээд ирсэн. Энэ дээр судалгаа шинжилгээ хийж байгаа. Тэгээ ингээд ирэх юм бол одоо бид бол өссөн үсэг одоо яг энэ төв замын дагуу одоо яг энэ дамжин өнгөрдөг юм томхон хот болж шүү дээ. Хөвсгөл далаа явахад тэгтэл одоо бид нар яг тэр урсгалыг замаар нь одоо эрдэнтээрээ яг яаж одоо соёл боловсролын үйлчлэгээ үзүүлэх үү, яаж одоо бас энэ хөрөнгө оруулалтуудыг нааш нь татах уу гэдэг энэ одоо нэлээд стратегийн ач холбогдолтой зүйл бол манай музей болж хувирах хэрэгтэй гэдэг ч юм уу. За мөн одоо бас манай аймагт байгаа энэ дархан урчууд байна. Одоо мөнгөний дархан, за сийлбэрчид гэд. За мөн одоо бас хуваараа одоо бас төрөл бүрийн одоо гоё юмнууд хийдэг ийм зүйлүүд зураачд гэдэг ингээд эдний одоо энэ уран бүтээлүүдийг бол одоо туслад дэмжиж за бол яг нэлээд тийм одоо зүгээр нэг үзэсгэлэн гаргахад тэр нь өөрөө бас нэлээд өндөр сүүлийн орчин үеийн хэмжээнд гаргадаг байх ч гэдэг юм уу. Ийм одоо нэлээд одоо бас бодлогын хэмжээнд өгүүлэгдсэн ажлууд бол нэлээд байгаа. Тэгээ бид бол сүүлийн одоо 2 жил бол ер нь мэрэгжлийн урлагийн байгууллагынхаа зүйлс энэ аймгийн одоо соёлын бодлогын зөвлөх,
урлагийн бодлогын зөвлөлийг хүмүүсээ бол ер нь бол нэлээ одоо би шинэ сургах байдлаар бол авч явах хэрэгтэй. За нөгөө төгөр бол энэ хувийн салбарт бол бас манай соёлын салбар бол маш их үйлчлэгээ үзүүлж байна. Одоо хамгийн сүүлд гэдэгтэл одоо бас одоо оршихуу гэдэг одоо кино театрын нэгдчихлээ. Эдний одын залуу уран бүтээлчдүүд бид нар бас татан оролцсон соёлынхаа салбартаа жаргал зовлонгоо нэгтгэдэг байх гэх мэтлэнгийн. Ингээд энэ одоо хувийн салбар, төрийн салбарын одоо энэ хүмүүсээ бүгдийг нийлүүлж нэгтгэж ингэж одоо хүчийг нэгтгэж авч явах нь бол энэ өнөөдрийн одоо манай хотын соёл мэргэжлийн урлагийн байгууллага соёлыг үйлчлэгээ үзүүлэх энэ ажилд бол нэлээ түлхэж болох юм аа. Ядаж ихний ээлжинд бол энэ бодлогоо бол нэлээ зэгцэлж авах. За бодлого гаргаж ирснийхаа дараа бол хэдийн хэмжээний хөрөнгө оруулалт аль аль салбарт нь шаардлагатай юм бэ гэдэг энэ хөрсөн дээрээ болох нь бас чухал тийм ээ. Ингээд явах нь бол их чухал юм аа гэсэн. Энэ чиглэлээр нэлээ анхаарал хандуулж явж байна. Нэг тодруулах асуулт байна. Сүүлийн 1 жилийн хугацаанд юу н яригдж байгаа да. Урхаачин соёлын ордныг аймгийн мэдлэлт өгнө, хүчим драмын театр болгоно гэдэг. За магадгүй шинэ засаа дараагаа ажиллаа аваад бас садрын шуурхаа дээр ч гэсэн энэ асуудлыг бас хөндөд тавьсан нь урлагийнхны хувьд за ялангуяа Эрдэнэт дуучин чуулга гэж яг нэгтгэж байгаа энэ уран бүтээлчдийн хувьд бол одоо аймгийн энэ мэдлэлд очих юм уу, горног соёлын ордонд хэвээрээ байх юм уу, яг яах юм бол гэсэн юм эргэлзээний дунд байгаад байна л да. Зөвхөн үнэхээр 2017 онд Урхаачин соёлын ордон аймгийн мэдлэлд очсноороо аймгийн соёл урлагийн байгууллагын хэмжээнд ямар өөрчлөлт орох юм? Яг энэ асуудал ямар түвшинд байгаа? За яг одоо яг бидний хүсч мөрөөддөг зүйл бол яг аймагтай нэг томоохон хэмжээний театр шиг театртай болчих юмсаа л гэж бодож байгаа. Алын болгоо одоо бас нэг иймэрхүү байдлаар явах юм бэ? Зүгээр бид нар зэрэгэлдээ аймагуудаа аваад үзье те. Манайхаас илүү одоо хэмжээний театртай байна өөр ингэсэн. Тэгэхээр зэрэг бид бол ер нь бол энэ дуу хөгжим дуу бүжгийн чуулгыг бол ер нь бас орон нутгийн мэдлэлд байх нэг зүйтэй юм. Ингэснээр бол бас орон нутгийн урлагийн салбарт бол томоохон хөгжил өгнө. За би ч гэсэн тэднийг бас одоо бас цааш нь томруулах, хөгжүүлэх энэ чиглэлээр аваад явах нь бол чухал юм а гэж ингээл харж байгаа. За мөн өнөөдрийн хүртэл бас хүлээлтийн байдалд байна. За үйлдвэр бас ямар шийдвэр гаргах юм, орон нутаг бас ямар шийдвэр гаргах юм. За ямар ч сан бид бол юмыг яаж мэдэх вэ? За бас дээрээс өгж байгаа чиглэлийн дагуу бол ямар ч гэсэн 17 онд бол хэрвээ ямар нэг асуудал ингээд хүрээд ирэхэд бол бас тосч авах сайл саваа бэлдэж байгаа чухал юм а гэдэг утгаар нь бол улс орон задлалын асуудлыг бол 17 оны төс хөтөлбөрөнд бол ямар ч тосож өгöd бол явж байгаа юмуд бол бий. Залуу багш нарын хувьд ажиллах одоо боломж нөхцлөөр ер нь хэр хангаж байна. Ер нь яг багшийн мэргэжил эзэмшээд орон нутагтаа ажиллахаар ирж байгаа залуу төгсөөд ирсэн багш нар маань ажлын байраар хангагдах боломж бас төдийлөн бага байдаг гэж хэлэгддэг. Энэ асуудал ер нь энэ жил хэрхэн өөрчлөлт оров? Шинэ багш нар ер нь ажилд авах тийм оронтой байв. За ер нь яг зүгээр статистикийн тоог аваад үзэхэд бол энэ жил бол нөгөө 5 дугаар анги төгсөж байгаа хүүхдийн тоо 1 дугаар ангид эсэлж байгаа хүүхдийн тоо бол нэг 400 орчмын зөрүүтэй байгаа. Одоо 1600 хүүхэд төгсөж байхад бол нэг 2100 хүүхэд одоо орж ирэх гэж шүү дээ. Орж ирж байна. Тэгээ энэний зүрэн дээрээс аваад үзэхэд бол ямар ч хэсэн нэг 12 3 багш бол багангийн багш бол ажлын байраар хангах бүрэн боломжтой болчихж байгаа. За ингээд сая сургуулиудын цонхын шалгуултыг харгаж гисэн бас орж байна. За нөгөө төвөр энэ жил бол бас 38 багш тэтгэврт гарч байна. За мөн бас тэдний бас юун дээр оронд бол бас залуу багш нарын орж ирж байна. Ер нь бол харьцангуй багш нар бол маш их залуужж байгаа. За ер нь бол бид нар тоо аваад үзэхэд бол ямар ч хэсэн нэг 35-аас доош насны залуучууд бол одоо үндсэндээ сургууль болгоны бараг 50 орчим, зарим газар бол 50-аас дээш орчим хориг эзлэхээр ийм болцсон байж байгаа. Тэгэхээр энэ чинээгээр бол манай боловсрол соёлын газрын мэргэжилтнүүдийн ажил бол өндөрсөж байгаа, мэдэгдэж байгаа. Яагаад гэвэл нөгөө багш нар залуужих тусам нөгөө заах арга зүгэн сайжруулах, сургалт явуулах, давтах ийм одоо ажил нь бол мэргэжүүлэх энэ ялангуяа нөгөө заах арга зүгийн сайжруулах энэ чиглэлийн ажил бол нэмэгдээд байгаа нь бол бидний яг үйл ажиллагаар бол харагдаж байгаа л да. Тэгэхээр манай аймаг бол нөгөө харьцангуй төвлөрсөн аймаг учраас бол гаднаас нөгөө шилжиж ирэх хоцроо газар бараадах энэ одоо залуучуудын тоо их байдаг учраас бид нар нөгөө мэргэжил болгон дээр хэр зэрэг хэмжээний нөөцтэй байна вэ гэсэн бас судалгаа гаргадаг юм. Жишээлбэл одоо нөгөө манай чинь англи хэлний багш биддэг нөгөө Монгол Улсын их сургуультай учраас бол гадаад хэлний багш нарын нөөц бололцоо бол үндсэндээ ажил ирж байгаа
одоо 100 ажлын байр байна гэдэг ингээд харьцуулаад харах юм бол цаана нь бас нэг 60 орчим багш ажилгүй байгаа гэдэг юм уу тийм. Нөөцийн хувьд бол нэг 60 гаруй судалгаа бол байна. Хангалттай гэсэн. За ингээд аваад үзэхээр хамгийн бага нь бол эрэгтэй хөдөлмөрийн багшийн тоо гардаг. За ямар ч гэсэн эрэгтэй хөдөлмөрийн багш бол нэг 5 орчим хувь юм, нэг 10 орчим хувь нөөцтэй ч гэдэг юм уу тийм. За математикийн багш бол одоо нэг 17% байна ч гэдэг юм уу. За ингээд бас дутагдaltaй нь бол дуу хөгжим багш бол дутагдaltaй байдаг манай аймагт. Одоо ихтэл бол одоо дуу хөгжим багш мэрэгчлээ хүмүүс одоо 2-ын зэрэг байна. Хэрэгтэй байна. Одоо цэцэрлэг сургууль юу дуу хөгжим багшгүй одоо жаргалантын сургууль дуу хөгжим багшгүй байна. 2 цэцэрлэг дуу хөгжим багшгүй байна ч гэдэг юм уу. За ингээд бид нар бол яг ямар ч хэсэн нөгөө шинээр төгсөж байгаа энэ дуу хөгжим багш мэрэгжлийн одоо 4-р курсын оюутнуудад бол яг сургуулиар нь дамжуулаад за манад ийм одоо эрэлт хэрэгцээ байгаа шүү гэдэг судалгаа бол явуулдаг. Тэгээ ерөнхийдөө бол яг энэ чиглэлийн хөлтөл төгсөөд яг мэрэгжлийн чиглэл дээр бас ажиллах юм төлөвлөхөө сонирхолтой байдаг болтой юм шиг бол байна. Өнгөрсөн 3 жилийн хугацаанд харин цэцэрлэгийн багшийг бол ажлын байраар хангах тал дээр тэгсэн. Илүү өөрчлөлт гарсан тийм ээ. Өнгөрсөн жил бол үндсэндээ 8 цэцэрлэг ашиглалтанд орлоо шүү дээ. Энд бол нэг 251 хүн ажлын бэлт болсон байдаг. Эндээс бол энэ нөгөө одоо дараагаас ахуулаад үйлчлэгч манайш тоогооч нийтдээ тоолдоо. Ер нь бол орон нутгаасаа тийм ээ. Дан орон нутгаасаа тий. Одоо багш нарын баяр болно. За тэгээд хичээлийн шинэ жил цэцэрлэгийн одоо бүртгэл гээл ингээл энэ олон үйл явдлууд дээр нэг багш нарын гар цайлгсан ч гэдэг юм уу тий. Багш нарт одоо ингэсэн тэгсэн гэсэн ийм нэг гомдол санал зүгээр явдаггийн тэгэл нөгөө мөнгө татсан хураас ингээл за сүүлийн 2 жилийн хугацаанд ажиллаад хахад бас энэ маргаан эцэгчүүдээс ирэх санал гомдол харьцангуй цөөрчж ямархай ажлууд хийгээд энэ гардаг байсан хил хамууд ер нь гайгүй дарагдчихв. Ер нь бол яг зөвхөн хүн хийж байгаа ажил нь бол тийм ойлгомжтой тодорхой байх ёстой л гэж байна. Тий. Жишээлбэл одоо яг ингээл мэдээж улсын төсөв болвол одоо сургууль цэцэрлэгийн бүхий л үйл ажиллагааг хангаж чадахгүй шүү дээ. Тийм учраас бол юу гэдгийг зүгээр гаднах одоо соёлтой орнууд ч одоо мөн л адилхан байна. Тэгээ бид бол юу хэлж байгааг хөр зэрэг үнэхээр асуудал байгаа бол гаргаж ир тавиа. Тэгээд асуудал байгаа бол одоо ийм одоо асуудал тулгараад байна. Тэгвэл энийг бол нэгдсэн нэг зохион байгуулалтаар хий. Тэгээд үнэхээр авсан бол тэрийгэ буцаагаад бас тайлгнаа. Тэгээд тэрэн дээр нь бас хууль эрх зүйн зохицуулт хийж өгөө гэж. Тэгээд энэтэй холбогдуулаад манай газрын даргын миний тушаал гарсан л да. Тэр тушаалаар бол юу гэхээр зэрэг ерөөсөө бүртгэгдээгүй одоо зүй бусаар бол одоо энэ хандив мөнгө хурааж авахыг бүгдийг хориглож байгаа. Нөгөө талдаа бол өгж байгаа бүх зүйлээ бүртгэлжүүлээ гэж. За үнэхээр боломжгүй эцэг их байгаа, боломжтой эцэг их бол байна. Сая бид нар ингээ харж байхад бол боломжтой 9 сарын 1-ний өгтөд маш их олон хөдөлгөөн явлаа шүү дээ. Одоо залуучуудын сайн дурын байгууллагууд ч явууллаа, төрийн бус байгууллагууд ч явууллаа. Энэ бол яаж нөхөр зэрэг нөгөө одоо нийгэмд хандсан. Нийгэм рүү хандсан. Тэгээд жишээлбэл одоо манай үр хүүхдүүдийн эдлэгийн дуусаагүй цүнх, ном, хуудснуудыг бүгдийн сайхан угааж эндүүдэд тэгээ одоо хэрэгцээтэй байгаа хүүхдүүд өгье гэд хөдөлгөөн өрдөөд хүүхдүүдэд туслалаа. Тэр бол сайхан арга хэмжээ боллоо. Дахиад дээрэс нь хэдүүлээ мөнгө цуглуулад дахиад одоо бас боломж олцог байгаа хүүхдүүдтэй цоо шинээр юунаас нь хичээлийн шинэ жилийн бэлтгэлийг хангаж өгье гэд. Тэгээ энэ бол юу гэхээр зэрэг би бол эдрийг хараад бол үнэхээр бас сэтгэл хөдлсөн. Үнэхээр ингээд бидний хийж байгаа ажлыг бол дандаа сайн дурын үндсээр хийгдэж явж байгаа. Тэгээ эндээс бол бид нар нэг юу эхэлж байгаа хөр зэрэг бас цэцэрлэгүүд хүртэл хандив өдрөө зохион байгуулалт эхэлсэн. За улсын төсөөс бид нарт энийг шийдээд өгчлөө. Үнэхээр манай цэцэрлэгийн ийм асуудлууд байгаа учраас биднэрт одоо ийм шаардлагатай байна гэд тэгээд хандивынхаа өдрийг зохион байгуулаад тэр хандивынхаа өдөр нь бол хүмүүс өөрсдөө сайн дураараа ирээд тэгээд өгөөд 5 10 гэхгүй тэгээд буцаагаад тайлгнаж байгаа. За ингээ хандив өдрөөр нийтдээ одоо тэдэн одоо ширээ сандал болоо тэдэн дөрний бэлэн мөнгө ирлээ. Энэ мөнгийг яг цэцэрлэгийн туслах дансанд ингэж байршууллаа. Буцаагаад ингэж яана гэдэг ингээ тайлан нийл тод болоод явж байгаа. Тэгээ энийг сайн хийж байгаа газар байна. За бас дутууд өлмөдөө хийж байгаа газарч байна. Энэ дээр би нэг жишээ авахд бол үнэхээр манай Эрдэнэ цогцлбор сургууль гэхэд бол 40 жилийн хойно болсон. 107 сая төгрөг цуглуулсан. 107 сая төгрөг коридороор нь дүүрэн гэд маш том одоо бүр ингээд хулдаас нар хевлээ гаргацсан. Тим ангууд тэдэн төгрөг өглөө. Ийм зарцууллаа гэд ингээд хандив өгсөн ангийнх нь мөнгө шилэн болгосон. Тэгээ ингээд ирэхээр чинь нөгөө хүн нэг юмд л бухимддаг. Тодорхойгүй юмд бухимддаг тий.
За одоо юу гэдэг нэг багш одоо доороо шүү дээ тэр чинь 36 хүүхэдтэй бол одоо 3 сая 600 мянган төгрөг. Тэгээ 3 сая 600 мянган төгрөгөөр яасан бэ ч гэдэг ч юм уу тий. Энэ зүйл чинь бол өөрөө тодорхойгүй. Тэгвэл одоо тодорхой болоод үнэхээр бас эцэгчүүд нь хоорондоо яриад энэ сургуулийн энэ ангийнх нь цонхыг одоо вакуум болгох шаардлага байгаа мó байхгүй мó. Тэрний оронд харин хүүхдүүдэд номыг аваад өгье гэдэг ч юм уу тий. Вакуум цонх хийсэнд орхноо нэг бол юу гэдгийг проекторыг аваад өгье гэдэг. Тэгээд ийм зүйлүүд тодорхойгүй байсан хураадаг байсан мөнгүүд нь тодорхой болоод тэгээд үнэхээр бас нэг өдөр судартай болоод тогтвортой болоод ингээ байнгын одоо сар болгонд гэдэг юм уу ийм зүйлүүд нь бол бас ингээд ил болоод ирж байгаагийн хэрээр энэ хил ам бол нэлээд багасж байгаа хаа гэж бид бас ингэж харж байгаа. Эцэгчүүд бас нэг зүйлийг одоо санал болгоод таач энэ ажил дээр санаачлаг гаргаад эхлүүлж исэн боловч яг одоо бол эцсийн байдлаар ингээд бас хөрсөн дээрээ бууж чадаагүй нэг зүйлийг их тодруулахыг хүсдэг юм байлээ л дээ. Нөгөө цэцэрлэгт явж байгаа хүүхдүүд маань 4:30 юм уу 5-ын хооронд хүүхдүүд авах хэрэгтэй байдаг тий. Гэтэл 7 цагт ажлын тардаг ээж аав бас байгаад байдаг. Энэ дээр бас нэг цагийн хуваарийн зохицуулт хийж өгөөч гэсэн хүсэл гарч ирсэн. За энэ дээр бол яг нөгөө нэг цэцэрлэгийн багш нарын нөгөө 2 цагийн нэмэгдлийн асуудал байсан. За энэ нөгөө 2 цагийн нэмэгдэл нь бол нөгөө төсөөсөө шалтгаалаад ингээд 1 цагаар нь бичигдэж ордог. Тэгээд ийм юм байсан. За одоо энэ бол асуудалгүй болж байгаа. Сая бол бид нар сая хамгийн сүүлийн ирээдүйн хурлаар бол энэ цэцэрлэгийн зардал зүйл ангийн хоорондын төсвийг одоо юу яах шилжүүлэхийг шийдэж өгсөн. Тэгээ энэ одоо юунд төсөв дотор бол энэ цэцэрлэгийн багш нарын 2 цагийн нэмэгдлийг оруулж өгсөн байж байгаа. Тэгээ одоо 9 сарын 1-ээс бол манай цэцэрлэгийн багш нар бүгдээрээ илүү ажиллаж байгаа тэр 2 цагийнхаа нэмэгдлийг аваад явахаар болцсон байж байгаа. Тэгэхээр ингэхэд бол одоо бол цэцэрлэгийн багш нарын хувьд бол асуудал болсон. Тэгэхээр одоо шилбэл би хүүхдээ 6 30-од юм уу эсвэл 5 30-од авахд бол нэгтэй болж байна гэсэн үг тийм ээ. Цагийн өөрийн үед ийм бас шийдлийг манай аймаг гаргасан шүү дээ. Шийдэж явж байгаа. Бас нэг манай аймгийн хувьд бол нөгөө сургуульд явж байгаа хүүхдүүдийн хамран тойргийн асуудал яригддаг шүү дээ тийм ээ. Хүүхдээ заавал 14 дэх сургуульд өгмөр гэдэг. Эцгийн сонирхол нь за гэтэл харьяал нь орхон төсөлбөр байдаг ч гэдэг юм уу. Гэтэл заавал тэр багшд өгнө гээл ингээл нэг ийм зүйл дээр толгой өвдөгдөг асуудлууд бас байсан. Одоо харьцангуй өөр болсон уу? Одоо тэр багш сайн гэвэл яг л тэнд л өгөх гээд байдаг сэтгэл. За бид нар бол бас энийг бас нэг талдаа бол үүсгэж чадахгүй байгаад байгаа. Жишээлбэл одоо тэр сургуулаа сайн удирдаад багш нь ажлаа сайн хийгээд тэгээ одоо ингээд тэр хэмжээгээрээ тэр хүний одоо нөгөө эрэлт хэрэгцээ ихсэж байгаа нөхцөлд бол тэрийг бол үүсгэх арга байхгүй. Нөгөөдгөр одоо боловсролынхаа хуулиар бол бас дуртай газараа дуртай хүүхдээ өгнө гэсэн нэг юм заалтууд байгаа шүү дээ. Тэгээд энийг хууль хэдийгээр ийм заалттай боловч гэсэн нөгөө багтаамт сав маань өөрөө хэмжээтэй байна шүү дээ. Мэдээ 3 литрийн сав руу бид нар 10 литр ус ихээр 7 литр гадуураал асгарна шүү дээ. 640 хүүхдийн сургууль руу бид нар одоо 2000 хүүхд ягач багтааж чадахгүй шүү дээ. Хүчээр л 1200 хүүхд багтааж шүү дээ. Тэгэхээр ийм нөхцөл болж байгаа харж байгаа учраас бол харьцангуй бид нар бол яг хамран суургат тойроор хязгаарлаж барьж байгаа ч гэсэн одоо бас ийм хандлагыг бол бас зогсоолж чадахгүй л дээ тий. За нөгөө талд нь бас бид нар эсэргээрээ юу гэж байгаа хөр зэрэг бас энэ одоо бусад сургуулиудын одоо энэ юунуудын нэр хүндийг өсгөх за тэр багш наraa сайжруулах энэ ажлуудыг бол хийж байгаа. Энэ ажлыг бол хамгийн сайн хийж байгаа сургуулийн нэг жишээ бол 7 дугаар сургууль. 7 дугаар сургууль дээр бид нар сүүлийн одоо 3 жил 4 жилийн судалгаа хийгээд үзэж байгаа. Тэгээ ингээд үзэхэд бол одоо 4-5 жилийн өмнө бол үнэхээр одоо жинжээс наашаа ирж байгаа хүүхдийн урсгал бол нэлээд байсан. Бараг одоо 800-900-аад хүүхэдтэй байдаг байсан. 200-аад хүүхэд одоо 300-аад хүүхэд наашаа коридор алддаг байсан. За ингээд энд бол одоо бас нэлээд бас энэ удирдлага одоо талдлын арга хэмжээг авч сайн ажилласны үр дүнд бол одоо бол ер нь динжээс наашаа ирж байгаа хүүхдүүдийн тоо хэрэгс зөөрсөн тэр одоо динж эрдэнэгийн одоо эцэгчүүд бол сургуультай хэдэгдэл нь өндөрсөн багангийн багш одоо дундгийн багш нарын одоо юу чадвар нь сайжирсан ийм одоо зүйлүүд бол байгаа. Ингээд сургуулиуд өөрсдөө одоо энэ үйл ажиллагаагаа сайжруулад ингээд ирэхээр бол харьцангуй энэ одоо урсгал бол багасч байгаа. За энэ жил бол бүх сургуулийн одоо 1-р ангийн хүүхдүүд бол үндсэндээ 40 орчим байна. За зарим нь одоо 41 2 3 хүрж гин гарч гин. Ялангуяа одоо манай энэ хотын төвийн сургуулиуд бол ерөнхийдөө бол 40 баац хэтэрсэн явж байгаа тий.
Тэгээ энэ бол одоо бас юу гэхээр зэрэг энэ төрөлттэй холбоотой байгаад байна. Нөгөөтэйгөр бол одоо бас ингээд 30 болгоод ингээд одоо болгоод авъя гэхээр зэрэг 3 ээлжинд орчих гээд ийм одоо хүндрэл бол байна. Тийм учраас бол ямар ч гэсэн яг 40 хүүхэдтэй байхад бол бас Улаанбаатарт бол одоо 57-8 хүүхэдтэй явж штэ. Тэгээ энэнтэй харьцуулахад бол харьцангуй гайгүй юм аа. Гэхдээ бид нар бол одоо бас одоо энэ багийн багшийнхаа ачааллыг багасгах, өшөө одоо ямар нөөц боломж олцоо байна. За энэ одоо нэмж баригдаж байгаа сургуулиудын барилгууд ашиглалтанд орвол бас энэ ачааллууд унана гэсэн ийм одоо чиг хандлагатайгаар л одоо бас төлөвлөд ажиллаж байна л да. Эцэгчүүдийн санааг зовоодог нэг зүйл маань тухайлбал одоо 14 дугаар сургууль сурдаг хүүхэд маань хэдийгээр харьяалал нь ойр орчмынхаа одоо барилга байшинд амьдардаг байлаа гэдэж зам гарах тохиолдол их байдаг. Тэгэхээр энэ замын хөдөлгөөний одоо хид хідэн сургуулийн ойр орчин байдаг энэ авто замууд дээр тийм ээ зогсоолыг шинжлэх гэдэг юм. Эсвэл одоо тэр хүүхэд явдаг хэсгүүд дээр одоо зохицуулт хийх ямар нэгэн хэлбэрийг бас ингэж хийж өгөхгүй бол болохгүй нэ гэсэн асуудал өнгөрсөн жил яригдчихсэн. Энэ дээр ямар хуу? Энэ дээр бол ерөөсөө тийм цогц бодлогын арга хэмжээ авахгүй бол энд ерөөсөө сая одоо бид нар 9 сарын 1-нд 2-ын за өчигдөрч бас тойрлоо. Яг өглөө ингээд ирж байгаа энэ урсгалыг ингээд хаан төвжирж гин үү гэд ингээд харж байгаа. Тэгээ ингээд хаан төвжирж гин үү гэд ингээд харахаар зэрэг урд зам бас нэлийн ачаалттай. Яг урд замаас одоо энэ 3 дугаар микрийн уулзуур руу иргэдэг. Яг энэ иргэдэг юм бас ачаал үүсэж байна. За дахиад энэ хойд зам дээр бас ачаал үүсэж байна. Тэгээд энэ төвжирж байгаа газрууд нь болохоор энэ оюун цэцэрлэг, энэ уртлын одоо 17 дугаар цэцэрлэг, 12 дугаар сургууль. За мөн одоо яг төв зам өөрөө бас том өндөр ачаал авч байна. Тэг ийм ачаалтай байгаа учраас бол тэгээд тэн дээр бол бас энэ явган хүний гарцууд бас тэмдэглэгээнүүд бол байхгүй байна. Тэгээ энэ одоо ялангуяа тэр 17 дугаар цэцэрлэг рүү бол одоо цэцэрлэг рүү бол ингээд бүхэл бүтэн 3 том цэцэрлэг рүү ингээд иргэд урсгал нь явж байна л да. Тэгээ энэ дэр ерөөсөө явган хүний гарц байхгүй байна. Тий. За дахиад дээрээс нь бид нар бас энэ нөгөө эко аялал гээд хүүхдийн одоо юуг хоттойгоо танилцах аялал энэ төр гээд одоо хичээлийг бид нар бол нөгөө танхимын хэлбэрээс практик хэлбэр рүү шийдвүүлж байна да. Тэгээ ингэж гараад тэгээ бид нар хот доторх ингээд аялал хий гэж байгаа. Тэгээ хот доторх аялал яаж хийе юу гэж нөхөр зэрэг шууд орхон цогцлбор сургууль юм уу Баян өндөр цогцлбор сургуулийг гараад захиргаатайгаа танилцаад нутгийн удирдлагын ордондоо танилцаад тэгээ номын төвөөр ороод тэгээ цаашаа музей үзээд тэгээ урагшаага эргээд энэ юурыг үзээд хүүхэд залуучуудын театр руу орж Google-тэйгээ үзээд тэгээ эргээд наашаага энэ үйлчлэгийн төв энэ Mobicom энэ гээд энэ том газруудыг үзээд тэгээ наашаа ирээд энэ хангад спорт цогцлборыг үзээд тэгээ хүүхдийн ордноо үзээд ингээд нэг юм ангийг ингэ хоттойгоо танилцаа тэгээ надад зориулсан ямар одоо намайг хөгжүүлдэг ямар газрууд үүдэн бэ надад одоо тий Горнок шилийн ордон одоо ямар дугуйл хичээлдэг хүүхдийн ордонд ямар дугуйл хичээлдэг за одоо манай аймгийн удирдлагууд гэхээр ямар одоо ордон байдгийг тий ингээд хоттойгоо танилцаа аялыг зохионо гэд ингээд харахад бол 10 гаруй зам ирчихэж байгаа байхгүй ингээл явахаар зэрэг ингээд тойроод ингээд тэгээ энэ болгон дээр ингээд замын хөдлөөс харуул. Тэгэхээр зэрэг бид нар ингээд явж байгаа газрууд хотыг ингээд төлөвтөд судлаад үзэхээр зэрэг тэд нар бол яаж нөхөр зэрэг ерөөсөө нөгөө огтлцлыг солбилцол болгож өөрчилж байгаа маа гэж ярьж байгаа. Тэр нь бол юу гэхээр зэрэг бол нэг бол дээгүүр гүүрэн гарц хийх, нэг бол доогуура нөхөн гарц хийх. Тэгээд ингээд ерөөсөө хүүхэд аяллаа хийгээд ингээд явж байхад бол нэг ч одоо машин замтаа ингээд огтлцдгүй. Тэгээд жагсаалаар яваад тэр чигээр ингээд аяллаа хийгээд ирэх. Ийм одоо хүүхдийн сургууль дагсан хөгжил байна. Тэгээ энэ хүүхдийнхээ одоо яг энэ аялалд тааруулсан энэ зүйлийг бол ерөөсөө шууд хотоос нарах хэмжээ авч зохицуулж өгдөг. Ийм томоохон бодлого бол байдаг юм байна л да. Тэгээ бид бол дараа явж байгаа хүүхдүүдийн хувьд чинь замын хөдөлгөөний аюулгүй талаас нь хүндрэлтэй тийм. Тэгээ эн чинь өөрөө юу хэдэд энэ хөр зэрэг энийг шийдсэн бахад тэрийгээ дагаад саяны одоо бид нар ярьж байгаа нөгөө хүүхдийн хичээлдээ ирж очих зүйл нь бол шууд тэрийгээ дагаад шууд шийдэгдэж идэг. Ийм байт юм байна л да. Тэгээд бас зарим газар бол ерөөсөө яг тэр хамран сурах тойргийнх нь хүрээнд шууд сургууль руу явах тэмүүллийн үүсгэж өгөө. Тэгээд машинаар ирэх нь хоригддог. Шууд одоо 100 м дотор ингээ байдаг ч юм уу 200 м дотор гэр орнд байдаг учраас тэгээд шууд хүүхдээ заавал явж хичээлдээ ирэхийг
зохицуулсан байдаг. Ахлах сургуулиудаа бол хотынхон одоо захаар байршуулад тэгээд ахлах сургуулийнхаа хүүхдүүдийг бол харин одоо хүүхдийн автобусаар нь зөөж өгдөг. Тэгээд ахлах сургууль дээр дагсан одоо ийм хөгжлүүд нь үүсч явж байгаа. Ийм одоо бас яг сургууль дагсан хотын төлөвлөлт энэ төр юмнууд бол хийгддэг юм байна. Тэгээ бид ч гэсэн бас энэ чиглэлээр бол ер нь бас энэ энийг бол хотын зэрэгчийн албатайгаа бол санал солилцож хийхгүй бол одоо яг энэ хотын төлөвлөлт юмнуудаа оруулж ирэхгүй бол ингээд төв рүү тэмүүлсэн энэ одоо хөгжлөө бол арай тийм сааруулах бодлого явуулах зүйтэй байна гэж хараад байгаа. Хүүхдийн өдийн унд болон цэцэрлэгийн хүүхдүүдийн хүнс нийлүүлэх кампаниудыг бол тендер шалгаруулалтаар хийдэг. Гэхдээ харьцангуйас одоо олноороо хүүхдүүдийн хүнсэнд хортчлоо ингэчлээ гэсэн асуудал манай аймагт гардаггүй. Гэхдээ бид бас аливаа зүйлийг урдчлах хэрэгтэй тийм ээ. Нэргсэн хойно гашгар биш. Ерөн зүгээр энэ дээр боловсрол соёлын газрынхаа хувьд бодлогоор яаж тухайлбал тэр шинэ хүнс нийлүүлэх, шинэ байх гэдэг юм уу? Хүнсний аюулгүй байдал тал дээр нь юу яаж? Энэ дээр бол одоо бидний хамгийн их одоо санаа зовж одоо ингэж залбирч идэг зүйлний нэлээд том гол анхаарал хандуулдаг зүйлийн нэг бол энэ. Тэгээд тийм учраас бид нар бол одоо сонгон шалгаруулах журмын хамгийн ихтэйд одоо сургуулиудад чиглэл өгж байгаа. Тэгээд сургуулиуд бие дааж одоо юугаа явуулж байгаа. Сонгон шалгаруулалтаа явуулж байгаа. За сонгон шалгаруул явуулсны дараа бүх одоо сургууль цэцэрлэгийн тогооч нарын холбоотой хамтарч сургалт явуулж байна. Дахиад дээрэс нь ямар нэр төрлийн ангийн ямар гарал үүсэлтэй бүтээгдэхүүнүүдийг хэрэгжилж байна. Шинээр ямар одоо хүнсний бүтээгдэхүүн нэмж хэрэглэж байна. За жишээлбэл одоо 9-ийн тос гэж тэгэхэд бол ийм одоо наран цэцгийн тоснууд хэрэгжилж байгаа бол шинээр гарч ирсэн одоо 4 дахь одоо наран цэцгийн тоснд ямар гар үүсэл хаанаас ирж гинүү те. Төмөс гэхэд одоо хэдэн сортын төмснүүдийг хаанаас авч хэрэгжилж байна. Гурил гэхэд ямар одоо юунуудын үйлдвэрүүдийн гурилуудыг авчиад нөгөө гурилнуудын гурил үйлдвэрлэж байгаа компани хаанаас будаага авд юм байна гэдэг. Ингэж одоо нарийн судалгаа хийж ингэж явж байгаа. Тэгээд ялангуяа нөгөө цэцэрлэгийн хүүхдийн юу ч нь бол ямар нэгэн нөгөө амтлагаа оруулахыг хориглодог шүү дээ. Тийм учраас яг тэрийг нь хоолны чинь амт тулд бол бас тэр тоогооч нар чинь өөрсдөө ур чадвараа гаргаж одоо цөөнгийн гурлыг гэл тэгтэл одоо юуны луунгаа үрж байгаа. Тэгээд луунтай гурлаар одоо юу хийж байгаа шүү дээ. Цөөн хийдэг ч юм уу те. Ингээд энэ одоо цэцэрлэгийн хүүхдүүдийн хоолыг яаж хийд юм бэ гэдгээр бид нар бас цуврал нэвтрүүлэг телевизтэй бас хамтарч бэлтгэсэн л дээ. Тэгээд тийм бас нэвтрүүлсэн. Энэ нь бол хоёр зорилготой. Нэг нь бол одоо цэцэрлэгийн тоогооч нар хүүхдийн хоолыг ингэж бэлдэж байгаа шүү гэж таниулах зорилготой. Нөгөөдгөр бол бас эцэгчүүд тэрийг дуурайж игээд гэртээ нөгөө хүүхдийн хоолыг одоо амин димээр баялагжуулж юуны эрдэс бодисын одоо сайжруулах, илчилгээн сайжруулах гэртээ хийж өгөх. Энэ одоо зөвлөгөө өгөх маягаар энэ одоо нэвтрүүлэг бол хийсэн байна. За баярлалаа. Тэгэхээр хичээлийн ер нь хоцрогдол үүссэн хүүхэд манай аймагт ер нь гарсан уу? Тухайлбал одоо юу гэдгийг ямар нэгэн байдлаар одоо гэр нь малчин үрэх айл байгаад ч юм уу те. Хичээл завсарсан хүүхэд ер нь байна уу? Тэгэхээр энэ боловсролын салбарт хийж байгаа энэ үе шаттай шинжилэл өөрчлөлтийг бол бид нар бас нэлээд жаахан ойлгож хармаар байгаа. Ер нь бол одоо юу гэж харж байгаа нөхөр зэрэг одоо хуучны шиг нөгөө улирлын дүн гараад тэгэл улирлын дүн гарснаа нөгөө шууд зарим нь онц гараад зарим нь одоо дунд гараал те тэгэнгүүтээ дунд гарсан хүүхдээ бол хоцорж ийн энэ төр гэж хараал те. Гэтэл нөгөө энэ юу Атраа ариун гэрэлт хоёр чинь бол хоёр өөр хүүхэд шүү дээ. Ягаад гэвэл Атраа бол хурдан сэргэлэн уучраас бол багшийн заасны хурдан яваа. Тэгээ яг нэгдүгээр улирлын дүн гарахад бол онц гарчдаг ч юм уу те. Гэтэл ариун гэрэлт нөрөө удаан хүүхэд уучраас темперамент нь удаан хүүхэд уучраас өөрөө нөгөө тэр одоо Атраад 2 цагаар заасан хичээлийг ариун гэрэлтэд 6 цагаар зааж ойлгуулад тэгээд ариун гэрэлт бүрэн ойлгож байгаа байхгүй. Тэгээ энэ одоо бас нэг ийм өөрчлөлтүүд бол байсан. Одоо сүүлийн үед ингээд нөгөө Кембрижийн систем гэж явж байгаа. Тэр Кембрижийн чинь бид нар нөгөө Монгол нэр хаяг өгөхийн тулд цөм хөтөлбөр гэж хуульчлаад тэгээд одоо энэ өөрөө дахиад яг цөм хөтөлбөр маань одоо боломжийн сайн хэрэгжиж яваасаас энэ дээрээ суурлаад хүүхдийн амьдрах чадвар, өсөлдөх чадварыг сайжруулъя гэдээ одоо шинэ яамны бодлого ингэж орж ирж шít. Энэ бол өөрөө ингээд бүр яг залгамж холбоотой ингээд урагшлаад явж байгаа байхгүй. Энэ бол нэг нэгийг үгүйсгэж байгаа зүйл энэ дотор нэг байхгүй. Тэгээ энэ цөм хөтөлбөрийн шинжилэл дотор орж байгаа маш том онцлогийн нэг нь бол юу гэхээр зэрэг яг энэ хүүхэд болгоны онцлогт тааруулсан сургалтыг багш өөрөө 3-4 арга барилаар ингэж оруулж зааж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол суур боловсрол
одоо 1-5 дугаар ангийн одоо баг боловсрал эзэмшиж төгсгöd бол ерөнхийдөө энэ хүүхэд бол цэвэр монгол хүүхэд болох тий. Монголоороо зөв ярьдаг, монголоороо зөв бичдэг. Тэгээд монгол одоо зан одоо суртахуунаа монгол хүн гэдэг энэ зүйлээ ойлгож төгссөн. Тэгээд одоо бас ямар ч юм нэг монголоороо уншиж бичиж сурдаг. Тэгээд дуу хөгжмөө сурцсан. Тэгээд нэг иймэрхүү нэг юм авиасын одоо илрэлтээ иймэрхүү нэг спорт сонирхдаг хүүхэд байна гэд ингээд одоо баг боловсрал эзэмшиж төгсөж байдаг юм тий. Энэ хугацаанд нь тэр багш өөрөө ариун гэрэлтэд яаж 1-5 дугаар ангийн багш нэг л багш зааж байгаа шүү дээ. Тийм учраас тэр одоо ариун гэрэлтийн агуулгыг бол ямар ч хэлсэн 1-5 дугаар ангийн агуулгыг нь бол 1-4 дугаар ангид натраад эзэмшүүлсэн боход ариун гэрэлтийг бол 1-5 дугаар ангид молон гаргамж бүтэн эзэмшүүлдэг ч гэдэг юм те. Иймэрхүү маягийн ер нь энэ хөтөлбөрийн өөрчлөлт явж байгаа бол бид их сайн ойлгох хэрэгтэй. Эцэгчүүд бол энийг нэлээд харж яг хүүхдийнхээ онцлог тааруулсан хэлбэрээр бол багштайгаа хамтран ажиллах чухал зүйл юм ба. Нөгөөдгөр одоо суур боловсролын шинжилэлт бол юугаараа өөр юм гэхээр суур хүүхэд бол 6-аас 9 дугаар ангидаа бол шинжлэх ухааны шин одоо танин мэдэх хүн зүйлүүдийг газар зүйн шинжилгээ ухаан гэдэг чинь ийм байдаг. Түүх гэдэг чинь ганцхан түүх биш. Түүх дотроо бас ингээд археолог, малтлаг бас явдаг юм байна шүү. Физик гэдэг маань бол ерөөсөө миний энэ эргэн тойрон одоо бүхэл бүтэн амьдрал маань явж байгаа юм байна шүү. Энэ миний амьдрал таараад байгаа бүхэл одоо энэ эд материал хэрэгжилж байгаа зүйл маань бол ерөөсөө энэ физик, химийн шинжилгээ ухаан төр суурилсан юм байна шүү ч гэдэг юм үү те. Энэ шинжилгээ ухааныг таньж мэдэж аваад тэгээд 9 дугаар анги төгсөхдөө ерөнхийдөө бол би ийм чиглэлийн одоо юуг мэрэгчлэр явах юм байна гэд ингээд 9 дугаар анги төгсөхт нь бол одоо юуны мэрэгжил сонгоход 7 хоног гэж орж байгаа. Энэ мэрэгжил сонгоход 7 хоног дотор бол маш нарийн судалгаа хийж байгаа шүү дээ. За ариун гэрэлт гэхэд бол одоо ямар ажил хийх дуртай юм. Одоо хогоо цэвэрлэхдээ ухад цэвэрлж гэнэ үү, ингээс нь өнгөлн дадалж гэнэ, хувцас эвхэх дуртай юм уу? Нэг бол хувцас угаах дуртай юм уу гэх. Тэгээ энэ яг өөрийнх нь тий зан үйл дээр нь суурилж агаад тэгээ ямар хичээл дуртай, ямар хичээл дургүй ингээд. Тэгээ аавтай ээжтэй өөртөө ингэж ярьж агаад тэгээ ариун гэрэлт бол ерөөсөө энэ хөдөө аж ахуйн чиглэлийн за ингээд ийм чиглэлээр бол мэрэгжил сонгох хүүхэд юм байна шүү 50% сонгож байгаа. Тэгээд бүрэн дунд боловсрол руу яваад ороод ирэхээр шууд Атраа өвтөр нэг ангид байсан бол тэр ангиа шууд байлаад яг нөгөө сонгосон мэрэгжил сонгосон сонголтын дээрээ суурлаад заавал сонгох хичээлээрээ шууд энийг англиа явчих. Тэгээ кредит систем шилжиж байгаа. Тэгээ хүүхэд өөрөө бие дагаад за би ямар ч байсан одоо юу сонголоо, математик сонголоо, англи хэл сонголоо, юу газар юу зураг техник сонголоо. Би бол цаашаа бол өөрөө юуны дизайнер болно гэж бодож байгаа учраас би хар зураг сонгосон гэдэг юм. Тэгээ тийм учраас математик хэрэгтэй, англи хэл хэрэгтэй би гадаад сурч байгаа учраас. Ингээд яг энэ өөрийнхөө энэ зүйл дээр тааруулах хичээлүүдээ сонгоод судлаад явчихж байгаа. Ийм одоо нэлээд тийм их юм одоо олон улсын жишг рүү төхөж очсон ийм одоо сонголтууд бол хийж байгаа учраас бол ялангуяа одоо манай эцэгчүүд бол энэ 9 дугаар анги 9-өөс дээш хүүхдүүдийн тэр хичээл сонгож байгаа, мэрэгжил сонгож байгаа тэр хамтарч явахгүй бол хүүхэд өөрөө бие дагаад шийдэх гэдэг юм уу энэ зүйл дээр бол нөгөө сонголт нь буруу болчих юм бол цаашдаа нөгөө ихтэй сургуульдаа явах нөгөө зүйлүүд нь бол ингээд өөрчлөлт. Тэгээ тэр сонголтыг хийхдээ бас сонирхол авиас тэрэн суурилж байгаа шүү дээ. Ийм одоо зүйлүүд л явж байгаа гэдэг бол манай одоо боловсролын салбарт хийгдэж байгаа одоо томоохон шинжилгээ үр дүн бол энэ байж байгаа. За баярлалаа. Тэгэхээр амралтын өдөр та бүхэндээ Орхон аймгийн боловсрол соёлын газрын дарга ариун гэрэлттэй ярилцаж ер нь одоо яг энэ Орхон аймгийн боловсрол соёлын газрын хүрээнд за ялангуяа бас эцэг эхчүүдтэйгээ хамтран хийгдэх зарим одоо бас нөөцлөл шинжилтүүдийн талаар за түүнчлэн бас олон сонирхолтой асуултанд бас хариулт авлаа. Тэгээд ер нь оюуныг түгээгч хүмүүс бол их буянлаг тийм ээ их сайхан ариун гэгийн үйлсийг хийдэг хүмүүс гэдэг. Тэгэхээр Орхон аймгийн одоо соёлын салбарт болон боловсролын салбарт ажиллаж байгаа мянган одоо сургууль хүмүүжүүлэгч нартай мэрэгчлэлтэнгүүдтэй тэгээд бүх хүмүүст бас хичээлийн шинэ жилийн мэндийг хүргэдэг соёлын ажилтны өдөр бас тохиож байгаа. Энэ өдөр бидний ярилцлага амралтын өдрөөр хүрж байгаа учраас таны бас мэдлэгийг ярилцлагын төгсгөл бас авъя гэж байна. За баярлалаа. Тэгээд энэ бас сайхан нэвтрүүлэгт оролцоод тэгээд цэнхэр дэлгэцээрээ дамжуулаад за үеийн одоо багш сургууль хүмүүжүүлэгчд за мөн бас инкрээ хайртай бяцхан шавь нартай за мөн үеийн манай соёл урлагийн салбарт одоо ажиллаж байсан ахмадууд
За мөн одоо өнөөдөр бас энэ цаг үедээ бас одоо энэ боловсрол соёлын салбартаа бас ачаагийн өөрлөж улс эх орныхоо хөгжлийн төлөө одоо бас зүтгэж байгаа нийт одоо урлаг соёлын салбар, боловсролын салбарын бүх одоо ажилтан ажиллагчдаа шинэ хичээлийн жил болон за одоо соёл урлагийн ажилтны өдрийн одоо халуун мэдлэгээ дэвшүүлж та бүхэндээ ажил хөдөлмөрөдөө амжилт гаргах сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. Амралтын бэмд нэм гарагт та бүхэнд хүрдэг Нурд улсын арай нэвтрүүлгийн ээлжид байгаа та бүхэнд хүрлээ. Аймгийн боловсрол соёлын газрын дарга Ариун гэрэлттэй ярилцсан ярилцлагыг та бүхэн энэ өдөр шүлээ авч үзлээ. Ирэх дугаараар иргэд уулзъя. Аглаан тусан танд баярлалаа. Баяр таа.